За минь сайн байцгаана уу? Тэгэхээр шинэхэн бичлэгтэй тавтай морил. За тэгэхээр уулзаагүй удсан байна бичлэгээрээ бараг 3 хоног ч гэдэг үг. Тэгээд сая 3 сарын 9-нд би 20 нас хүрсэн. Тэгэл ер нь таньж мэддэг улсууд баахан юм төрсөн өдрийн мэнд хүргээл стори хийгээл бүү цаан чи. Тэгээд бүр хамгийн гоё бэлгийг нь манай охин дүү өгсөн. Яг миний доод дүү маань надад аймар гоё бэлэг өгсөн байгаа. Тэгээд тэрийг одоо би та бүхэнд unbox видео маяг. Тий, unbox видео хийж үзүүлэх чинь. Тэгээд тэр бол одоо яг энд байна. Одоо та бүхэн харж байгаа байх аа. Энэ харж гин үү? Ийм юу вэ? Grimm's Chest Toys Games and Gadget гэдэг ууттай. Тэмүүтээ би юу авсан бэ гэхээр одоо та бүхэнд харуулъя. Тэр бол бидний ба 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 а энэ жоохон оюуны юм чинь. Энэ дотор байгаамаа. Яг юу вэ гэхээр одоо та бүхэнд жинхэнээсээ харуулъя. 89 мянгаар авсан тий. Ер нь 90 мянга гэж хэлж болно. 와! 쿵푸 판다! Энэ аль чинь үү? Кунг Фу Панда Bendy Pigs гэдэг байгаа байхгүй юу? Тэнгүүд Bendy гэж аймшгийн тоглоом байдаг те. Харин энэ болохоор Noble Collection Toys гэдэг одоо эргүүлж харуулъя. Оо! Ой нараа По. Бид бүхний сайн мэдэх По. Та нар мэдэхгүй ч магадгүй л дээ. Гэхдээ би энэ хүүхдийн дугаас энэ жоохон скотчоо салцсан байна лээ. За sorry sorry. Энэ хайрцаг нь одоо бидэнд хэрэггүй. Ингээ Kung Fu Panda ингээд одоо шууд энийгээ харуулъя. Энэ ингээ цуглардаг юм. А цуглардаггүй юм байна. Би хайч явж. Ингээ хайч авчирсан. Тэгээд энэ харж байгаа биз. По. Луугийн дайчин баян шидэгч яа. Аймар гоё байна. Би дүүдээ нэр одоо л хэлчихье. Баярлалаа миний дүү ёо. Ингээ хайчлагдсан. Одоо хөлнийх нь эвтэйхэн шиг хайчлахгүй бол үү ёо. За хайч хэрэг болсон. За одоо оо энэ хараа Кунг Фу Панда гээд оо энэ тоглохгүй байж. Аа. Тэгээд энэ харж байгаа бах Made in China гэж байгаа. Гэхдээ энэ бол ингээд бүр угаасаа албан ёсоор Хятадад үйлдвэрлэгддэг зүйл байгаа. Тэгээ энэ нь ингээд харах юм бол Kung Fu Panda гэд фокуслж байна уу? Kung Fu Panda гэд энэ харцсан. Тэгээд ёой аймар гоё юм байна уу? Хо Kung Fu Panda. Хаяа оо яна буруу харчлаа. Хоо. Тэгээд энийг би хальт харах нь ингэдэг юм байлээ. Гар нь жоохон ингэж хөдөлдөг. Аа. Яг бүр ингэж мингэж. Хар даа. Тэгэл оо. Тэгээд дан ганц энэ Погийн юм фигүр байгаагүй л дээ. Одоо та нарт энэ дэлгэцэн дээр харуулах бол энэ баахан юм юуны фигүрүүд байдаг юм байна лээ. Тэгээд бас өшөө олон тоглоомууд байгаа би хэлж байгаад авахаараа гэдэг үгүй тийм. Тэгээд би энийг бол 15 жил хүсэн мөрөөдсөн байдаг байгаа. Яагаад гэхээр яг ийм Kung Fu Panda-гийн тоглоом яг намайг тавтайд маань байдаггүй байсан. Ер нь саяхныг хүртэл би олж хараагүй ийм гоё фигүрийг одоо харж байгаа бах миний наар талд энэ комик номнууд нь харагдаж байна. Тэгээд би хамгийн анх Kung Fu Panda-тай танилцсан түүх бол их гоё сонин содон. Яагаад гэхээр цэцэрлэгт байхдаа ер нь DVD-н дээр их хүүхдийн кино үздэг байлаа л даа. Тэгээд цэцэрлэгт энэ Kung Fu Panda-гийн Галзуу тавын нууц гээл тэгэл Kung Fu Panda нэг юм гээл ерөөсөө хүүхдийн киноны их үздэг байсан. Тэрнээс болж энэ Kung Fu Panda дуртай болоод. Тэгээ Kung Fu Panda-гийн тоглоомтой хэзээ нэгэн цагт болно доо гэж мөрөөдөөд, тэгээ ерөөсөө олдохгүй байж байгаад эцэст нь 20 насныхаа төрсөн өдрөөр энэ манай дүү ингээд надад ингээд бэлгэнд харж байгаа гэсэн мөнгийг ингээд надад өгөөд би ингээд авцсан. Йоо, аймар гоё. Тэгээ та нар зарим нь гөгчиж болиоч гэж магадгүй, үгүй ээ. Би одоо дараачийн юугаараа SpongeBob-ыг авна гэж бодож байгаа. Тэгээд хардаа Kung Fu Panda ав. Яг power бол биш. Яа. Тэгсний оо ийм хаймар ч гэх юм уу, тэгсэн мөртлөө аймар гоё. Хоо. Мэт өндрийн хувьд нэг иймэрхүү мэт юу гэмээр чи 15 см ч гэх юм уу юм урттай. Өндрийн хувьд тоо байна. Тэгээд миний одоо яг нөгөө unbox видео хийж байснаас нэлээн хэдэн жилийн дараа одоо Lego unbox хийснээс хойш бараг 6 жилийн дараа яг оригинал юм unbox видео хийж үзлээ. Гоё байдаг юм байна. Энийг одоо ингээд энд минд ингээд зурагт мурагтан дээр те. Хоо. Гэхдээ жоохон хүүхдүүд хүрж магадгүй болохоор арай өөр газар хийнэ гэж бодож байна. Бурхныхаа юунд бол хийж болохгүй. Тэгээ ямар ч тач би ингээд 15 жилийн дараа луугийн дайчинтай боллоо манайхаа, энэ хараа. Тэгээд өнөөдрийн бичлэг ямар ч тач ингээд дууслаа. Тэгээд энэ бичлэг таалагдсан бол лайк болон subscribe дараарай. Тэгээд дараа дараагийн бичлэгээр уулзцгаая. Тэгээ энэ хайрцаг нь энэ байна. За, баярлалаа. Нэрэ бичлэг юу лээ? А тий, subscribe дараарай. Бичлэг таалагдсан бол лайк дараарай, коммент бичээрэй. Баяртай. Би явлаа. Энэ нүгээрээ боллоо. Энэ харж гинөө. Илүү ойроос. Бичлэг дуустал хамт байсан та бүхэнд баярлалаа. Өө байцаарай. Лайк дараагүй юм уу та? Би харж байгаа шүү.